Ой, хүүч. Өнөө бид хулаад айл руу гүйчих. Хүнийх нь бараг нэгт юм байна. Ээж! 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 Ээж, босож хэд юу гэж байгаа юм бэ? Хэн тэгж байна? Цогоо тэгж байна. Цогоод би энэ хөрмөө гайхуулсан юм л даа. Тэгсэн чинь ээж чамайг буцаж юм чаас гэсэн гэнэ. Ээж, буцаж гэж хөөрхөн гээд байгаа мó? Аль эсвэл жижигхэн гээд байгаа мó? Аа? За, тэр яах вэ? Над хүрмээ тайл. Тэгээ би өмс. Бурлахгүй бол хонь хурган сүр болох. Өө, ээж. Юм асуугаад байгаа. Хонь хургаа анхаар гэж байна. Манай ээж болохоор хонь чөлөгтэй билчгүй. Хурган ч морь тэний ихэхгүй юм гэж айл амьтан мууг хийж байлаа. Ээж, би асуучихаад ирье. Хэрэггүй минийхөө. Хөөрхий дөө. Үр минь. Нэг их сайхан юм сонсох гэж байгаа амьтан шиг л гүйж эхлэв. Анхны хайрын эзэн минь гэж итгэсэн. Алаг үрийн минь эцэг болох хүн. Тэр нэг орой дотуур байрны доолон нугастай хаалгыг тас аваад гарсанс. Холдох сэтгэлд жавар нэг хургачихаад холхиндох гутал шиг болчихдог юм билээ. Хайртай юм бол олоод ирнэ гэж ээж рүүгээ гүйчихсэн гэж байгаа. Нэг бодлын тунирхаж байгаа шүү банд. Тэнэгч байж тэ зайлуул. Гэтэл ээж минь энэ гэрийн бүхий л амьдралыг надад даатгаад гэнэтхэн явчих юм гэж би тэрхэн үедээ яаж санах билээ? За. Би ямар уйлж ханаагүй биш. Ахиж ирэхгүй он жилүүдийн араас нэхэлгээгээд яах вэ? Өөрийгөө бодохоор өрөвдөх ч шиг бас уур ч хүрэх шиг. Би ер нь цаашдаа яах вэ юм болов? Ээж! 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 Хоологдмол гэнэ. Юу тэр вэ? Буцаж гэдэг үг чинь хоологдмол гэсэн үг юм байна. Бурхан минь гэж. Энэ тэсвэр тэвчээр гэдгийн цаана ямар үг байдаг юм бол? Бид хийсэн. Ээж, би ахиад асуучихаад ирэх үү? Тэгдэггүй маань. Миний хүн ээж дээр. Энийхээ асууж тайлах. Хаана байгаа юм бэ? Хаана байхад нэг л хүнтэй хэрэгтэй байлгүй. Үгүй тэгээд тэмээ мал хайж байгаа хэдээ дээгүүр үлээгээд байх юм. Наагуур цаагуур үлээж. Аа, би оллоо, оллоо. Энэ байна шүү дээ. Аа. Тэрний мэдэрч муутай тооцоо сонсоход бүр дотор ухаа тайчих ёстой. Эвгүй болох юм а тий. Нэ. Хоёр. Ой, чи чинь түрүү нэрнгээс 100 гэж тоолоод байсан. Одоо яхаараа 1 2 болчихдог. Чи ингэ яах гээд бай зайтай тоолоод байдаг юм бэ? Би 100-аас цааш тоо мэдэхгүй чинь тэгээ яа. Хоолой чи миний тоог алдуулах гэдэг юм. Хөөрхий. Тоо мэдэхгүй. Тэгээд бас тоолно. Ёстой нэг өвчин байгаа даа. Ёстой нэг мэдэрч муутай юм байгаа даа. Би та нарыг үзье. Та нар бол тавь гэж өтгөө. Хэн миний тоог авсан? Хэн миний тоог авсан бэ? Миний тоог тоо. Миний тоог тоо. Би одоо тоогүй яах юм бэ? Би тоогүй яах юм бэ? Үгүй өөрийгөө зодтол яаж байгаа юм бэ? Сая хэн гэж тоолж байгааг хэлээд өгнө дөө. Хэлээлээ. Чи сая хоёр гэсэн. 73 74. Чи тэгээд яах гэж тоолохоо хэлдэггүй шүү дээ. Оюун ухаанаа Алдахгүй гэж ээж. Аа алддгаа. Аа тэнцэн алдчихад. Тэрнээс анхаараа. Ой. Аа за. Би бас чамайг мартахгүй юм. Тоо тоолдог юм билүү? Нэг, хоёр, гурав. Яа. Би ч угаасаа гурваас цааш тоо мэдэхгүй л дээ. Юу та нөгөө гурвын дараа дөрөв. Тэгээ тав. Тэгээд Юу яач вэ? Хөөе хөөе манайхаан маргалдах яах вэ? Нээрээ оюун ухаан гэснээс энэ гэрэл тус чинь бидэнд ямар нэг сайхан зүйл тохиолдох юм шүү. Та нар юу гэж бодож байна? Надад л хаа нэг тэндээс хүсэл мөрөөдлийн дуу ишиглэх шиг санагдаж байна. Харин тэгэхийг гэрэл гэгээ. Итгэл найдвар бол гэрэл гэгээгийн эхлэл юм. Санал сэлж дольж тэмүүлэхийн анхны цэг бол найдвар гэдэгт би итгэдэг. За. Би ямар тэр итгэл найдвар энээ тэрийг чинь мэдэхгүй ш. Харин чамайг над руу явуулж байгаа шиг санагдлаа. <laughs> Наад чинь л найдвар гэдэг байгаа шүү дээ. Гэхдээ энхлийг чам руу биш над руу л явуулсан юм санагдаад байгаа юм даа. Чи бид хоёроо шал өөр юм даа. <laughs> Өөр төрлийг ингэж байгаа болоо ичлээ. За хөө. Жинхэнэ төрлөө ярих юм бол төрхөн бид хоёр байхгүй юу? Надад арга мэдэхийн сэрэл мэдрэмж авсан дүрэлзэж байна. Тэр ч гэсэн тийм л үү? Бид үүгээрээ л ялгаатай. Тийм ээ. Ой цаашаа би ерөөсөө юм яс бус юм дургүй. Тэглээс надаа найз байгаа. Надад ч гэсэн найз байсан шүү. Чи хайцгаа. Хургай цаашаа. Энхий. Энхий. Би чамд нэг юм хэлэх. Хэрвээ эндээс гарах боломж олдох юм бол тэр зөвхөн чинийх шүү. Би амлаж байна. Чи надад итгэж байгаа гэдэгт би найдаж биш. Тийм үү? Үгүй, гэхдээ энэ чинь ганцхан миний биш. Бүгдийнх нь хүсэл үстэй. Ой, манайхаан та нар хэлдэг. Бидний мөнхийн хүсэл юу билээ? Эндээс гарах. Ой, нөгөө хүн гэж ирж байна. Ой, ой. Ээж ирж хоньоо нийлүүлж өглөө шүү. Ингэсгээд хоёр хүүхэд чинь хаач. Араас ирж явсан чинь. Ээж ээж ээж. Хадаас байгаа юу? Яах гэв? Би энэ бамбаруусныхаа нүдэнд хадах гэсэн юм аа. Иш яаж тэгэж болох вэ миний хүү? Тэгснээс зүү утасны хайрцаг хаана байлаа? Наадах чинь өөр юм хаа миний хүү. Сонин юм аа. Яа, Тийм товчнууд өөдөөс хараад байх шиг. Яг нүд шиг. Эмээ яахгүй ийм товч цуглуулдаг байсан болоо. Яах юу ах вэ? Хэрэг болоод цуглуулдаг байсан байх. Ээж нь бас өөрт байсан хэдийг нэмсэн. Ээжээ. Ай, Эндээс аль нь хэрэгтэй юм бэ? Аль вэ? Би өөрөө үзье. Би ямар сонин юм бэ? Яа! Яачих вэ? Алив. Ээ гарлаа. Гараа атгачих. Эр хүн энэ байтугай юм үзнэ. Бусдаар битгий өрөвдүүлж байна миний хүү. Дорд үзэгдэх юм шүү дээ. Өмнөхөн амгүй болохоор айж. За тэгээд айлын том хүний үгээр үг хийгээд байгаарай чи. Миний хүү хургандаа гар. Ээж нь ингэсгийг хоньдоо гараа. За гүй гүй. Та бас л хариулсан. Оюутан цагийн томоогүй. Толгойгүй дурлалаас үлдсэн миний амин үр. Хайртай, хайртай гэд хушуу дэвсээд гүйж байсан хүн чинь хүүхдийн сургаар тэгтлээ хувирна гэж яаж мэдэх вүлээ? Дээд сургууль төгсөж, сайн ханьтай учирч, хот газар сайхан амьдрал зохионо гэсэн мөрөөдөл минь 22 насанд минь хаалтан завсар хачуулагдаж үлдсэн. Тэр хаалга өдий болтол буцаж онгойсонгүй. Гэхдээ би ганц олдсон хүүгээ хувь заяаны хишиг гэж боддог. Харин миний хүн өсөж торнихон хэрээр эцгийгээ нь асууж мартаж ядаа яваа сэтгэлийг минь ухаж төнхөх юм. Гэтэл чи чамайг би яах ёстой болов? Бурхан минь гэж. Бүгдээ эндээс гарна гэж бодож байна. Үгүй. Үгүй. Зөвхөн нэг ч л гарна. Чи гарах уу? Эсвэл чи юу? Эсвэл чи юу? Эсвэл би болов. Бод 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 бод. Багш. Тэр эмэгтэй хүн. Эмэгтэй хүний товш хэрэг болж л байж таараа. Яашгүй. Яашгүй. Ингэж нэг нь хар нүхнээс гарах заяа надад байдаг юм байж. Яашгүй. За, тэгж чадвал Энэхлээ ч гэсэн эмэгтэй хүний товч. Тэл тусмаа хоёр хөхний хоолнд байдаг хайл хүлэм энгэлийн товч. Би ч гэсэн энгэрийн товч явсан юм за. Тэр байтугай хурган шүмтний товч явлаа шүү дээ эгч чинь. Тэр эмэгтэй торгоо хийсэн. Торгоох төдийд бол би илүү юм гэхээс дутахгүй. За юм. Хөөе манайхаан битгий маргалдах гээд байл доо. Үнэхээр юу өөрчлөгдөх юм бэ тийм биз дээ? Харин тийм. Яг нь хэдүүлээгийн хамгийн азтай нь эндээс гараг. Би ер нь түрүүнээс хойш бодлоо л доо. Тэгсэн чинь энэ хар даа инх инх юу ч гэсэн хөнгөн торгооч хорлогоо зү. Үгүй ээ. Би гарч ил албагүй. Би ч гэсэн найз дээр очимоор л биш дээ. За галахаа бол би ч гэсэн галмаа л. Галаал. Хүнд нэ хэлэг болохгүй ч гэсэн ийш тийшээ мөнхөж тоглоо. Хоёр. Ой! Чамаас бус нь тэгээд өнгөрч чадахгүй юу? Эндхийн урдуур хаагуур галданаад гараач. Чи! Чи! Бас чи! Та нарын хэн ч эндээс гарч чадахгүй. Ойлгосноо? Яагаад? Чи хэлэлээ. Хөөе, одоо байдлаасаа бүр зодох нь. Бид нар ч гэсэн өөрсдийгөө хамгаалж дүнгийн шүү. Та нарыг юу зодсон ч яа. Та нар шиг муухай юмнууд эндээс гарна гэж санахын хэрэг байхгүй шүү. Тэгэхээр яг үзээд байвал дахиж хамаага. Та нар. Та нар чи юу болчихвоо? Яагаад ийм ойлгохгүй байгаа юм бэ? Эндээс гарах үгүй нь биднээс хамаарахгүй шүү дээ. Тэр эмэгтэй чинь өөртөө таарсан юмаа сонгоно. Түүнээс биш биднээс за та нарын хэн чинь гарах вэ гэж асуух нь ойлгомжтой биз дээ. Бид яг хүмүүс шиг харагджээ. 47 48. Чантай юу? Одоо чантай юу? Нус нулимсанд холилдсон чам шиг юмтай. Яалаа гэж би хамтардаг юм. Чам сонголт байхгүй ш. Бодож юм гэвэл дуу сонсч. Юу юугаа цооцоор гээд байгаа юм бэ чи аа? Цэг болтол чинь мөргөш. Би чамд анхаарал ш. Чи намайг яачих нь энэ? Чи намайг эвдчихлээ шүү дээ. Тэглээ. Чи эвдэрчихлээ. Одоо чи хэнд ч хэрэггүй болсон. Насны ч тоо гүйцлээ л гэсэн үг. Чи яаж? Чи яг хэн юм бэ? Эрлэгч нь байна. Би нэгдсэн. Нээгдэх нээгдэхдээ би цус амтаж нээгдсэн хүний цус. Үгүй. Та муусайнуудыг хичнээн гэж чадах юм. Чи намайг тэнэг гэж. Бас өөрийгөө хамгийн хүчтэй гэж бодсон уу? Үгүй. Үгүй. Хорвоод туйл гэж байдаггүй юм. Би одоо яах юм? Би чи намайг өршөөгөөч. Гуйж чамаас. Хэрвээ өршөөвөл би чиний далайсан газар чинь далд орж, даларсан газар чинь ил гарч байна. Гуй. Намайг өршөө. За яах? Чамд нэг боломж олгож болох юм. Харин чи өөрийнхөө бодлыг намайг санаж. Тэгэхээр ийм ээ. Одооноос зөвхөн би ярь. Харин чи хий. Би та би сонс баярлалаа. За бол. Надад ийм худал баяр хэрэггүй. Ялангуяа чинийх бол бүр ч хэрэггүй. Сонс гэж байна би чамайг. Яавал эд нар эндээс гарч чадахгүй вэ гэдгийг бод. Алив сэтгэж дээ сэтгэж чи ийм л тэнэг байхгүй. Би замдаа таарсан болгоныг эвдээд өгье. Тийм ээ. Энэ бол эндээс гарах ганц боломж. Олдсон боломжийг хэрхэн ашиглаж байна гэдгээс хамаарч цаг хугацааны эрх бид болдог. Би дийлнэ. Би бүгдийг нэг нэг мөргөл би дийл. Чи дийлэхгүй. Чи энэ товчнуудыг хэдүүлээ гэдгийг мэдэх үү? Энд чинь 100 хурлаа. Яагаад намайг 100 хүртэл тоолоод явахыг одоо ойлгох. Тэгэхээр энэ олон товчнуудыг чи ганцаараа дийлэхгүй. Та бид хоёр одоо хамтрагч тийм. За тав дахь толгойтойгоо ашигла. Арга билэг гээд л донтоод явдаг юм байна. Дорихныг эвдлүүл. Хүчтэй нь хүчгүйгээ гэсэн хууль үйлчлээд эхэлчихлээ л гэж бод. Зарим нэг томхон нүгтэйг чи өөрөө дөнгөх байлгүй. Юун төлөө занхар нэртлээ. Бид одоо нэг тал тийм ээ. Амь үнчээ гэж энэ шүү дээ. Та нар намайг сэргээх хэрэггүй л байсан юм даа. Хавтгай! Хавтгай! Тэгэхээр ийм байна. Одоо бидний хөл зэрэгцэн. Чи бид хоёр биднийг базана. Хэрвээ оройтвол доройтно. Замдаа таарсан болгоныг сэтэлхийг сэтэлж, эвдэхийг эвдэхгүй бол чи бид хоёр энэ газраас гарна гэж байхгүй шүү. Чамд ч гэсэн цаа төрхний янз нь аятай шалтгаан гараад ирлээ. Чи цаатлахаар агаж дөнгөнө үсттэй. Уугаж чадна л даа. Гэхдээ Наад гэхдээ гэдгээ март. Олон би чиний талд байна. Зоригтой бай. Ухамсартай ч үз. Аягүй бол мөдгөн цаад хүрхрээ чинь тасарч хэлгээд ийш шивчих шүү. Яг чамайг оруулсан шиг. Хүмүүс чинь тэгээд өрөөсөн болчих гэнэ л шууд гарч. Харин ороо дээрэхт нь наадахыгаа өөр юм болчихсон байв. Тэгвэл би гарч ирлээ шүү. Тэглээ шүү. Хүслээ хүлээж биш. Хүчилж биелүүлэх цаг нь болсон. Замдаа таарсан болгоныг нэда! Би чамайг Би чамайг аюу нааш өрөөд Хасвара хас та нар намайг гацаагүй байх цаг. Надаас хол байгаач. Би юу хийж? Хавтгай. Чи үүнийг тэгтлээ хүссэн юм гэж үү? Үгүй юм бол яах? Би айсан. Хэнээс? Хэнээс айсан чи? Би занхраас айсан. Чи турхнаас айсан. Чамайг тоохоор мэдэж байсан учраас чи айсан. Чи одооноос чи биш болсон. Чи гэж байхгүй. Үгүй би байгаа. Би байгаа. Би байгаа гэдгээ харуулаад өгье. За тэгээд хүслээ хүцээг сайхан байна. Чамайг чинь баярлаад сүйд болох юм болов уу гэж бодсон чинь яагаад хүрлийгээд байгаа юм? Аль бос! Бидэнд одоо зөндөө хийх ажил байна. Улаас дайрч үз. Чамд одоо эргэлзэх шаардлага байхгүй. Буцах зам гэж байхгүй. Тийм ээ, хавтгай. Энэ бариад ав хавтгай. Бариад ав хавтгай. Би бүгдийг. Тайлан гээд яг юу өртөг? Өдөр бүр болгоныг тэжээж тэжээж цаг хугацаанд бүгдийг мартуулна гэж өдөр хоног шүтсэн өнгөрөхийг юм уу? Тийм үү? Та өөрөө чадах юм уу? Амьсчийг тусалж явсан гэж итгэл үнэмштэй би одоо хаанаас олох юм бэ? Та дуугараад өгөөч дээ. Дуугараад өгөөч. Дуугараад өгөөч. Би барьж. Уучлаа. Их гоо чамаас ирсэн энэ дүнгийн шүү гэж. Ямар сайн юм бэ? Би юу хийгээд байна? Чи жаргаж байна. Чам шиг жаргалтай нэгэн газар дүрээд бай, дүрээд бай. Чи тэр төрхнийг яадаг? Их байсан ч бага байсан ч адилхан шүү. Чамд одоо сонголт байхгүй. Энхри. Чи энд юу хийж байгаа юм? Тэгээд бүр ганцаараа шүү. Үгүй яах юу байх? Зугаалж явна. Болохгүй юу? Болдоггүй яах вэ, болдоггүй. Зугаалч бас болно шүү дээ. Тэ. Гөлрөөд очив. Гэхдээ чамайг гэнэтхэн гараад ирэхийг санасангүй. Чи ер нь ой хойд юу болоод байгааг ойлгохгүй байна. Тун аюултай юм болоод байгаа юм шүү. Аюултай гэнэ. Харин ч сонирхолтой юм болж байгаа юм шүү. Бүгдээрээ бужигнаад уйлах нь уйлж, инээх нь инээгээд амьдрал одоо жинхэнэ утга учиртай болж байна. Та хоёр гэж намайг орхиод явчих юм. Аваад явдаг даа. Одоо ч гэсэн арайтай биш дээ. Арайцсан цэнгэл улам илүү амартай гэдэг. Хүлээ гэж байна. Чи яг юу хүсээд байгаа юм? Жаргах юм. Үгүй тэгээд чи та хоёр өөрсдийгөө арай нууцаар ажиллаад байна гэж бодоод байгаа юм шиг үү? Та хоёрын тухай амтай болгон л ярьж байна. Та хоёрыг энд бужигнаж байх зуур намайг танд хэнтэй байсан гэж бодно. Чага гэж нэг ямбын модон авгай. Нүхэн минь л бүтэн байвал гэтэл Турхан гэж нэг өмхайгүй юм. Би ганцхан найз талх хайртай намайг хэзээ ч хэрэггүй болгочихлоо гэж. Харин чи сэргэлэнгээр аваад зарчихсан юм шиг байна даа. За тэгээд сэтгэрхий гэж нэг хэлгүй даа. Тэрийгээ мэдэхгүй бас над руу хайлтай хайлтай гэж дайраад. Гонжгор гэж нэг сэжиг хүрмээр ижил хүйтэн. Нааш цааш гуйж чадал бүгдээрээ бөөн уйтгаргүй нэг. Ийм юмнууд орхиод явчихсан байна даа. Чи хэдийдээ ийм галзуу болчихов аа? Сонин бай шүү. Хэзээ гэж би үргэлж л ийм байсан. Та хоёр гэж өмхөөгүй юм. Тэр олимтойхон оролцсон бол намайг аль хэдийн танихгүй юм. Би бүр тэсэхгүй. Үгүй хүй залхраа. Энэ ингэж болж байгаа юм уу? Чи ингэж намайг өгчих хэрэггүй юу? Тэгж ярихгүй шүү. Үгүй тийм. За, Зантраа. Чи юундаа түлэгнээд байгаа юм бэ? Анхныхаараа л байл даа. Арай харуулаад байгаа юм шиг. Тиймэрхүү дээ. Чи намайг мэднэ шүү дээ. Үүнийг хийхийн төлөө төрчихсөн гэдгийг. Үгүй. Гэхдээ би та хоёрыг хэн нь бүр хамгийн хамгийн болохыг бүр ялгахаа байж. Би уг нь Занхарыг хүчирхэг гэж бодсон чинь чи ч бас зоригтой болж. Хэзээнээс тэр үе нөгөө тиймээ Занхраач бүр алга болж. Тун саяхнаас өөрийгөө алдсан тэр мөчөөс гэх үү. Би тэр цагаас хойш би зоригтой болсон. Зоригч гэдтэй чааваас бузрын хар уурхай. Тийм ээ. Би бол бузар. Харин чи бол Амаатаг. Ихээхэн янз үзээд байвал цэг болтол чинь мөргөнө гэж мэдээрэй. Мөргөө мөргө. Тэгэж нэг энэ хорвоо өдөр төрөг. Хатгай. Чи Занхрыг арай дутуу үнэлж байгаа хаа. Занхар чинь миний мэдэхийн ялан дэлхийн ил хавыг үзүүлдэг. Чи үргэлж арын нэгнээ байсаар ирсэн. Тиймээрээ дуусах болно. Тэрийг санаж яв. Новш минь. Занхраа! Гүн новш минь. Би өөрөөсөө итгэсэн юм чинь чамаас гэж гэж алга. Байдаа байдаа. Байдаа. Байдаа байдаа. Яаж үстэй үсгээ над ямар хэсэг үзээд байсан бэ? Би энэ хоёрыг аваад явцаад Тайлбарлаа. Та өөрөө дуугаа чү. Яасан? Ха? Юу юу гээ? Чиний ярьсныг бид нар бүгд сонссон шүү. Танд ямар их итгэж байлаа даа. Энэ муу цэвэн амьтныг нөгөө хоёртой нийлүүлээд шийдвэр та. Та нар буруугаар ойлгоод байна. Бузар амьтныг сонссон. Хар амиа хоогойлгош хоморхонд та нарыг яаж муусан билээ? Сонссон. Юу гэлээ? Чамайг үнэхээр амьтан гэлүү. За тэгэж чам та. Би та нар намайг ойлгосоо. Таныг янзын олон авгай гэсэн шүү. Үгүй дээ чамайг Хоёр чинь бүр би тань бүгдийг тайлбарлаж өгье. юу гэж чи? Ижил гэсэн шүү. Үгүй. Сэтэрхий намайг батлая. Сэтэрхий намайг батлая. Энэтэй ингэж уурлаж цаг зав ямар хэрэг байна? Үгүй. Яг одоо тагс шийдэх Би бүгдийг тайлбар. Цагаа битээ. Шийдэхгүй. Сэтэрхий намайг батлая. Шийдэхгүй. Сэтэрхий намайг батлая. Танай эхийг үү? Танай эхийг бид их сайхан болгож орхисон. За чагаагч одоо юу яриад байгаа? Манай эглээ айцээ. Би бүр Энхрийг ямар их итгэж байсан гэж. Гэтэл бүр үнэхээр ой гутмаар. За. Одоо тэрний бадир юмны талаар яриад яадаг юм? Тэр ч тараа таниусан. Бид нар ч та хариу жинтэйсэн шиг байсан даа. Юу солиолоод байгаа юм бэ? Та нар манай Энхлийг яасан ингэж байгаа юм бэ? Юу яасан гээд. Үгүй яах вэ? Сэтгэлийн минь. Энхрийг чинь бид нар сэтлээ аячихсан. Сэтлээ? Тийм сэтлээ. Сэтлээ аячихсан. Аа Та юу яриад байна? Сэтэлцэг. Гончоглоо. Юу яриад байгаа юм бэ? Сэтэлсэн гэж шүү дээ. Энхлийг минь яагаад вэ? Тулхаа алдаа илтээ. Яасан гэдэг? Сэтлээ аячихсан. Би тэд хоёрыг яах гэж авцгаалаа? Энэ бүгд чинь төлөвлөгөө байсан юм шүү дээ. Сэтэрхий, чи надад хайртай гэсэн тийм үү? Боломж гарвал надад туслана гэсэн тий? Тэгэлгүй яах вэ? Би чиний төлөө бүхнээ золиулна. Тэгвэл би Занхар хавтгай хоёр руу явлаа. Үгүй ээ. Юу гэсэн үг вэ? Цаад хоёр чинь халсан болгоноо эвдэж зүтгэж байх чинь. Үгүй ээ, үгүй. Ёстой би чамайг явуулахгүй. Би явах ёстой. Тэдний шөнө л хүслийг би л өдөөч хооронд нь муудалцуулж чадна. Чамайг бол тэд шууд л сэтэлж орхино. Юунд шөнө дурлна, түүгээрээ боомлуулна гэдэг шүү дээ. Тэгэхээр би явсан зүг биз дээ. Харин намайг дохио өгөхөд та нар олныг хүчээр дарж авахыг хичээгээрэй за. Шулгах минь дээ. Энэ зөвхөн чи бид хоёрын нууц шүү. Тийм ээ. Хайлын нууц. Тэгсэн чинь бид өөрсдөө сэтэлсэн байж тээ. Энэ бүгд надаас боллоо. Энэ бүгдийн ард би байсан юм шүү дээ. Надаас хэзээ ч тийм зориг гарахгүй. Гэтэл бид нар түүнийг юу юу сайн сайн Сэтгэлгээ бүгдээрээ. Бид нар Энхрийнхээ жүжиглэлтэнд яагаад хэцүү итгэсэн юм бол оо? За ингэж уйлаад унжаад байх уу? Ийм унжгар найзыг тагиж бодоогүй шүү. Эхий, эхий, Зүгээр үү? Халал зүгээр л байгаа үстэй. Намайг уучлаарай. Намайг итгээгүй уучлаарай хэлчихэ. Та энэ бүгдийг яаж бодож төлөвлөж чадав? Хөш энэ нүх сүврийг бүгдийг харагдах байна уу? Чи уучлаарай Энхрий. Надад. Амьдралын тухай төсөөлөл гэхээр гай л бодогддог юм. Яагаад гэвэл би эзнийхээ хайрын бүлээн аялгаунд бэлэвхэрсэн анхных нь шөнө тасарч унсан азтай бас азгүй товч. Бидний зам өөр, цаашдын зам ч өөр. Гэхдээ бидний хүсэл мөрөөдөл, итгэл сэтгэл нэг юм шүү. Бидний мөрөөдөл бол гэрэл гэгээ. Санаж яваарай. Гэрэл гэгээ. Ай чи шулга болсон чи хөөрхөн ч юм уу? Харин тийм зогсон нэгэнд бол хөөрхөн байдаг юм биш. За намайг шаардах яах вэ? Хулхаа. Энэхийг чамд хэлээд цаг хугацаа бүхнийг эдгээрэй гэж. Харин тийм ээ. Гэхдээ бид сэтгэл зүрхэндээ бүхнийг багтааж явдаг гэдэгт би итгэдэг. Сэтгэлээ би чамд хайртай. Би ч гэсэн хайртай. Болсон шүү дээ. Ээжээ, энийг хар даа. Таас хар тавьж байгаа биз? Тийм байна. Та энийг миний бамбаруушинд хадаад өчигдөх үү? Тэгье миний хүү. Хөглөөнөөс биш шүү дээ. Өө, энэ юу вэ? Энэ үү? Энийг чагтан товч гэдэг юм. Их дээхний товч байгаа юм. Нээрээ модон товч юм чинь хурганыхаа нэмээд хадчихвал шээсэнд нь үжрээд байхгүй зүгээр ч юм уу? Энэ юу вэ ээжээ? Өө энийг бүх их өрн бүрмэнд хадчих юм. Ганц нэг шүд нь унчихсан болохоос хэсэгтээ л торгоочих юм байна. Олдохгүй байсан юм. Энд байж олдсон дээр нь торгооно. Хөө. Энийг хараач. Үгүй яг мөн дээ. Энэ товч энд байж байдаг. Наадах чинь юун товч юм бэ ээжээ? Энэ үү? Энэ бас их эртний товч. Ээж нь залуудаа их гоё цамцтай байсан юм. Үгүй байсан ч гэж дээ. Одоо ч би л дээ. Юм бол энийг өмсөж их гангардаг гэсэн. Тэгээд энэ товч ямар хамаатай юм бэ? Тэгээд ч хоёр нүх нь сэдэрчихсэн юм бэ? Энэ товч энэ цамцны товч байхгүй юу? Миний хүч яаж мэдэх вэ? Залуу насыг минь сануулж байдаг. Сайхан дурсамжтай цамц байгаа юм. Ээж нь хүүгээ том болохоор ярьж өгнө. Их сайхан дурсамж бий. Ийм нарийнхан цамцанд ордог байсан гэхээр. Цаг хугацаа ч хурдан юм даа. Ингээд тэр хүнийг бодох шалт гараад байх юм. Ер нь хэд болох гэж хүлээх. Залуу насны минь алдаад юм байгаа биз. Үгүй алдаад багч байх те. Ийм сайхан хүүтэй болж. Ерөөсөө боль. Миний хүнийг шатаачих та.. Яах юм бэ ээж? Та мартчихсан шүү дээ. Юу тэр? Дурсамжаа. Та надад том болохоор чи ярьж өгнө гэсэн шүү дээ. 92. 93. Өө, тэгвэл 94, 95 боллоо. Та нар надгүйгээр хэн ч биш. Би бол та нарын айдас. Та нарын уураг тархи, мөн бодол, амин сүнсийг чинь би үргэж оршин байна. Та нар хоорондоо хэмлэгдэж, орон санаагаа түрхэлцэж, нэгийгээ дарлаж, тамлан зовоож, хүчирхийлж байхад би дуртай. Ямар үедээ та нарыг болдог гэж харанхуй тархи чинь царцаж, нүд чинь цээж, эрх дарга элдвийн шулалд автаж, нэгийгээ танихаа байж, ухаан чинь харанхуйлаад ирэхээр болдог. Энэ л миний амьдрал ч. Эцэстээ дайсагнаж, харин дайсагналаас цус ундардгийг санаж. Зүрхний чинь ховдолд эсвэл тархины чинь үрчлээ. Надад оргинох зай гэж байдаг юм шиг. Та нар хэдүүлээ би тэдэн янзаар болчих..